Hi guys. Өнөөдрийн бичлэгээр би та нарт одоо 99 night дээр хэрхэн ингэж одоо тоглох вэ гэдэг аргыг зааж өгье. Анхан тоглогчдод зааж өгч байгаа бичлэг байна. Мэддэг хүмүүс тэгээд орж ирээ, тэгээд комментэн дээр бас бичээд өгчөөрэй. Бас ямар ч галаа заяа, одоо би товч товч мэдээллүүдийг хүргээд явъя. Галаа level 3 болох хамгийн эхэнд. Галаа level 3 болгосныхоо дараа нүүрс бензин хийдээ хай. Галаа level 4 болохдоо бас тэгж хай. Галаа level 4 болгонгуутаа хоёр хүүхдээ хай. Тэгээд гал чинь level 5 боллоо, шууд oil barrel гэдэг нэг тийм ингээ нэг тийм тосны юу байдаг юм а. Тэрийг бас level 5-ын галтай тийм газраас хай зээ. Ер нь бол галаа max level нь 6 байдаг болохоор галаа max хүргээд хүүхдүүдээ авчих болно, бүх хүүхдүүдээ. Гэхдээ ер нь бол галаа level 6 болох алхам бол маш хэцүү. Нүүрс бензин сайн олдож байгаа юм бол тэгээ ер нь бол level 6 нэг ингээ нэг тийм хэцүү зүйл биш. Бензин нүүрс хоёр сайн олдож байвал нэг тийм хэцүү зүйл бол биш. Тэгээд бас энэ chest үүдээ битгий алгас заяа. Chest олсон бол тэрийг газар дээр нь онгойлго. Гарч ирсэн юмнуудаа шууд ав. А чиний одоо тэгээ байгаа ингээ нэг тийм зэвсгүүд юм бол шүү дээ. Тэд нарыгаа тэгээд тэнцэнэ хай. Дайн хийж одоо саяны ингээ надынхаас гарч ирсэн одоо бензин литр байгаа үсттэй. Тэд нарыгаа ингээ бас юу тэд нарыгаа ингээ авчих ингээд одоо иймэрхүү chest нүүдээс good axe, good sack, spare тэгээд юу юу гарч ирдэг билээ. А leather body тэгсний тэр чинь бас юу гарч ирдэг билээ. Ямар ч нэг тийм бичлэг байдаг юм аа. Тэрийг би олж чадвал ингээд тавья заяа. Бичлэгч гэжтэй нэг тийм зураг байдаг юм аа. Тэрийг олвол тавья. Тэгээд газар мазраас олдож байгаа тий цомнуудаа бол сайн ингээд аваад байгаарай. Тэгээд одоо энэ хавьд байгаа ингээ бууны сумнуудаа бол сайн ав. А бас энэчнээс чинь би өдөр боллоо, ингээ галаа дээр 3 болголоо. Тэгээд ингээ нүүрс бензин оллоо, тэгсэн оройноо хоолоо олж байгаарай. Би даа ингээ ингээ нэг тийм хоол мол олохгүй ингээ шууд эрээд гачиж байгаа. Энэ бол хамгийн буруу алхам. Хоёулаа тоглож байгаа юм бол яа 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 байж та. Би чи юм тайлбарлаж байна. За яа яа ямар аймар damage тэй. Оо, cross cross cross. Баярлалаа. Бас бид нарыг ингэж кросстод өгч болно. Тэгээд бас энэ strong coal гэдэг юм байгаа. Strong coal-ыг ухангуут дотроос нь diamond болон diamond-уудыг нь нь бол аваад хамгийн анх strong coal гарч байхдаа бол бүр дуусгахад бол маш хэцүүхэн ер нь юм байсан. Одоо болохоор шинэ шинэ методууд гарсаар байгаад энэ юм strong coal маань бүр аймар амархан болчихсон. Йоо ёо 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 байж байж байж. Бэжи, Бэжи. Бас ирээгүй. Та нар бас гар хийдэ олох юм бол ер нь бол оройноо ингээ нэг тийм ийшээ тийшээ ингээ гарч явхад бол илүү амар идэг. Би нөө гарч хэдэн байдаг гэсэн чинь chest газар байдаг. Энэ одоо энэ taming гэдэг нэг юм зүйл байгаа юм байна. Энийг ингээд ашиглаад амьтан тэжээж болно. Дайрдаг амьтдуудыг тэжээх юм бол оо бэжи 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 хо. Ай ёо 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 ёо. Бэжи ёо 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 ёо. Ёо яг үхэх гэж шүү дээ. Зарим одоо ингээд тийм тийм тоглогчид одоо компасыг ямар хэрэгтэй юм бэ гэж ер нь бол ярьдаг. Энэ бол бүр маш хэрэгтэй зүйл. Одоо хүүхдийн ингээд энэ байрш ингээд заалаа штэ. Тэгэнгүүт одоо энэ хар даа энд чинь ингээд компасаа тавьдаг, компасын юмгаа тавьдаг, ингээд хүүхдийнхаа ингээд ийшээ ингэж орлоо, мессенжер нь дарлаа ингээд тэр цаана ингээд хүүхдийн байршил нэг ингээд ингээд тодоор гарч ирдэг. Би нэг хэдхэн өдөр ингээд нэг одоо ингээд нэг тайлбар бичдэг ингээд одоо явчлаа. Та нар тэгээ хүсэх юм бол тэгээ намайг 99 өдөр амьдарч чадах уу гэх нэг тийм соло бичлэг би бас явуулна. Энэ бичлэг ингээд тэ 10-аас дээш лайк хүрэх юм бол би 99 хоног амьдарч чадах уу гэдэг нэг тийм бичлэг хийх болно. За тэгээд энэ удаагийн бичлэгийг үзсэн та бүхэндээ баярлалаа. Тэгээд таалагдсан бол лайк болон subscribe дараарай. Тэгээд bye.